Hello guys. My subscribe 80 болчлоо. Subscribe дарсан хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд бас манай найзуудыг сайн үзээрэй гэж би уриалж байна. За би дээгүүр миний фотолох жоох сонин мак байгаа шүү. За тэгээд би нэг хамаагүй танаас муухай харагдах гэх би өмссөн. За энэ дотор нэг байгаа шүү дээ. Байгаа. За тэгээд за би штэ аймар их баяртай байна. За маргааш пипера day штэ. Тэгээ би нөгөө J25-аас нөгөө та нар мэдж байгаа л байх. J25 хоёр дээр нэг байгаа, би хоёрыг аваад нэгийг авна. Тэгэхээр би гурван пипера би өөртөө нэгийг өгнө. Яг л надад бас пипера өгөх хүн байхгүй учраас би крашийг нь өөртөө өгнө. Би өөрөө өөрийгөө краш байгаа. За тэгээд нэг хоёр дахианы хоёр хүнд заяа. Нэг ангийнхаа нэг хүүхдэд, тэгээд байнаас нэг хүүхдэд өгнө. Тэгээд би аймар баяртай байна. Гэхдээ маргааш хурдан болоосой гэж би гуйж байна. За би маргааш бас бичлэг юм уу влог хийж магадгүй байх шүү. Пипера day гээд бичлэг хийх байх. Та нар тэгээд үзээрэй. Гэтэ би оруулах гэж магадгүй, би ямар ч мэдэхгүй шүү. За гэхдээ оруулж магадгүй. За тэгэхээр та нар үзээрэй. Над дээр дахиад subscribe дараарай. Би 100 subscribe болчих юм бол бас special видео хийнэ гэж бодож байгаа. Тийм гоо ямар нэгэн хийх ч юм уу, ямар нэг юм хий гэж бодож байгаа. Ингээ байнга ярьж суугаад бүжиглж мүжиглээд байдаг. А гэхдээ би special видео дээр бүр шал өөр юм хийнэ. Яг юу вэ гэхээр ямар нэгэн гоё юм хийнэ. Энэ торт ч юм уу, тийм зураг мураг ч юм уу, ямар нэгэн гоё юм хийнэ гэх. Та нар тэгээд хамгийн гол нь like, sub тэгээд share хийгээд өгөөрэй. Та нар найз руугаа явуулаарай. Тэгээд над дээр subscribe дараад өгөөрэй. Баяртай. Subscribe дарсан хүмүүстээ баярлалаа.